Энэ 326 дугаар анги дээр зэрлэг тодорхой улмаас цэргийн албаагч амь насаа алдсан. За энд бол их олон хууль зөрчигдсэн. Төрийн албаны тухай хууль, хүчир хэллийн тухай хууль, архитан зөвхөн тэнцэх тухай хууль. Энэ бүхэн бол бид хуулийн хэрэгжилтэнд бас анхаарах шаардлагатай болсныг бол харуулж байна. За улсын хурлын эмгтэй гишүүд зэвсэг түвшний жанжин штабт албан ёсоор шаардлага хургуулж байгаа. Энэ бол нэг тийм бичиг зөөх тухай асуудал биш юм байна. Цаашдаа энэ цэргийн алба хахаар морцсон хүүхдүүд маань эцэг эхтэй эргэж ирдэггүй. Энэ аймшигт үйл явдлыг давтахгүй байхад юу хийх юм бэ? Ямар гаргалгаа шийдэл байгаа юм бэ? Хуулийн хэрэгжилтийг яах юм бэ? Хууль хэрэгжүүлээгүй ийм хүмүүс ямар хариуцлага хүлээх юм бэ? Цаашдаа үнийг давтахын тулд ямар арга хэмжээ авах юм бэ? Ийм одоо агуулгатай шаардлага хөргүүлж байгаа. Тэгээ энэ дээр бол ажлын байранд архитан зохицуулсантай холбоотойгоор энэ залуу хүүхдийн бол амнаас алдсан. Тийм учраас бол энэ дээр бид одоо хариу авах ёстой. Цаашид давтагдахгүй байхын тулд бодит үйл ажиллагаа явуулах ёстой гэж би альбан ёсоор хэлэх гэсэн юм. За одоо хэлж байгаа холбоо хуулийн төсөлтэй холбоотойгоор эмгтэй гүшүүд хэд хэд удаагийн хилцүүлэг хийсэн. За түүнээс гадна хууль зүйн дотоод хэргийн сай, дэд сай, төрийн нарийн бичгийн дарга болон яамны бүрдүүлэгтэй уулзаж за архитектын одоо согтууруулах ундааны хэрэглээ, үйлдвэрлэл, үйлчилгээ борлуулалттай холбоотой илүү хүнрүү чиглэсэн, илүү хүмүүнлэг агуулга орсон сая энд яригдсан бүх зүйлүүдийг тасгсан хуулийн төслийг бол мөн та бүхэнд өгсөн байгаа. Хамтд нь энэ зүйлүүдийг оруулаад өргөн барина гэж хэлсэн байгаа. Тийм учраас үүнийг бол бас хийгэрэй гэж хэлхийг хүсэж байна. Би тэр үгэн асуултан дээр нэрээ өгсөн харамсалтай нь одоо надад юу асуулт тасах боломж олдсонгүй. Тийм учраас бол би Нямбатар сайдад бид бол энэ архинд донтох өвчтэй хүмүүс зориулсан эмнэлгийн орны тоог нэмэх эхлээд түрээсээр за дараа нь бол одоо тусгай эмнэлэг байгуулж энэ одоо гамшигт өртөөд байгаа архитан согтуурах энэ донтох өвчтэй болсон хүмүүстэй бол бас тусдын болё. Эргээд одоо энэ хүн сөрөгтөнд хүний амьдралд нийлүүлье гэдэг ийм томоохон зорилт тавьсан. Тийм учраас энэ үйл ажиллагаануудаа хуулийн тусах улмаар төсөвтэй холбоотой асуудлыг хамтарч шийдвэрлэхэд тогтсон энэ ажлуудаа бол ажил хэрэг болох гэдэг анхаараа гэдэг ийм зүйлийг хэлэх гэсэн. Ер нь бол бид сүүлийн үед нэг хүн нас арах, задуулж одоо амь насаа алдах ийм зүйлүүдэд дасл болж байна шүү. Нэг гаслаад өнгөрдөг боллоо. Энэ бол одоо бас тийм дасах зүйл бол биш юм байнамаа. Тийм учраас энэ юутай холбоотой байна вэ гэдэг дээр илүү их дүгнэлт хийж бодит үйл ажиллагаа явуулах ийм шаардлагатай болж байна. Бид бүгд мэдж байгаа шүү дээ. Ер нь бол энэ аригтах, за энэ хүчирхийл үүлдэх, гэмт хэргүүлдэх бүх зүйл бол суурин өөрөө ажилгүй ядуурлалтай холбоотой. За. Өсөх